За юу яцхан залуус эртний Карлос биргэдэлээ. За өнөөдөр би танаар топ 5 твик санал болгож байна. За хамгийн ихэнд бол энэ calculate гэдэг твик байна. За энэ бол одоо энэ include гэсэн одоо шал өөрөө гоц. Одоо serine одоо энэ нь яг юм өрдөө. Одоо энэ calculate гэсэн за одоо enable твик хэрэгтэй бүтэц хийх дөрөх боломжтой. Тэгээд enable твик үл буцаад юм болох боломжтой. За, одоо 2 дугаар твик санал болгож байна. 2 дугаар твик бол hairbrow гэдэг твик одоорж байна. Одоо яг юм үрд болох твик байгаа юм. Одоо яг юм үрд болох твик байгаа юм гэсэн. За, одоо энэ бол hairbrow-ыг одоо би үзүүлэе. Энэ hairbrow. Тэгэхээр энэ screen интернет юм болох боломжтой. За, 2 дугаар твик тань болгоцох юм. За, энэ бол твик нь бол юу? Colorful Cupid Pro гэсэн юу юм? За, одоо эхэлцгээе. За, одоо Safari одоо нэн apple.com гэж байгаа юм чинь. Одоо энэ дээр дараад одоо гоё юм өнгө өнгийн үйт болно гэсэн үг. За, одоо Google гэж ингээл хэн дэ зөв гоё ягаан шарыг өнгөтөрт болгох юм. За, одоо хоёрдугаар твик бол би санал болгож байна. Тэр нь бол CC background гэдэг дөрөвдүгээр хийх байгаа. За, CC background нь яаж гэвэл одоо энэ. За, CC background нь одоо энэ юм. За, одоо ийм гоё цааталт ийм гоё гоё юм харагдахаар юу байгаа юм CC background гэдэг нь. За, одоо string CC background. Одоо энэ source image гэдэг. Одоо яан дэ image байх боломжтой юм. За, одоо хамгийн сүүлийн image бол сүүлийн twig бол new pascal lookout гэдэг юм байна. За, одоо эхэлцгээе. Одоо ингээд унтраалаа. За, асаалаа. Тэгэхэд одоо энэ нь бол ингээд 3 удаа ингээд хийсэн чи гэд юу амархан twig. Яг 3 удаа ингээд зөнтэй хийсэн чи. Одоо зарим twig нь бол 3 удаа хийсэн ч гэсэн шот 1 минут төр гэдэг боловч энэ нь болохоор харагдахгүй юм уу гэж одоо харалцгаа. String одоо энэ no pascal lookout. За, хөлийн гад үчсэн дээр байла. Subscribe хийх үсэ.